өглөөний амтлан айлтгая. За тайлан сонсоход бас таатай сайхан мэдээлэлүүд дуулж байна. За цаашдаа ч гэсэн хийж хэрэгжүүлэх ажил дээр бас гол анхаарах зүйлүүд бас байгаа нь харагдаж байна. Хууль эрх зүйн хүрээнд гэдэг юм уу, шийдвэр гарах түвшинд улс төрийн оролцоонд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гээд хууль эрх зүйн хүрээнд бас тодорхой хэмжээнд үр дүн гарч энэ нь эргээд нийгэмд бас нөлөөлж гинөө гэж нөлөөлж байгаа. За улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хууль гээд ер нь бол бид нар бүр төсвөө хүртэл одоо гендер мэдрэмжтэйгээр төсөлдөг болсон гэдэг сайн үзүүлэлт байна л да. Бид юу нэг яагаад гендерийн эргэтгэж байдлыг хангах ёстой, нийгэмд эргэтэй эмэгтэй хүмүүс ижил байр суурь нь байх ёстой юм бэ гэдэг энэ мэдээлэл гэдэг юм уу, энэ судалгааг хийдэг ийм судалгааны бие даасан байгуулга манад байдгүй. Энэ судалгаан дээр үндэслээд ийм хууль эрх зүйн орчинд өөрчлөлт шаардлага байна ч гэдэг юм уу. Ийм учраас гээд нийгэмд тийм олон нийтэд мэдээллийг түгээдэг, олон нийт нөлөөлөх тэр нөлөөллийн ажлыг хийдэг, ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдтэй тийм хүрхсэн тийм үйл ажиллагаа гэдэг ийм оо төв гэдэг юм уу тийм ээ, бас нэг ийм байгуулга ер нь байдгүй манад. Энэ талаар ихэд нэг тодруулъя гэж бодож байна. За хоёрдугаарт ер нь энэ судалгаан дээр үнслээд гэдэг юм уу, бид нар цаашдаагаа авч хэрэгжүүлэх ажил дээр олон улсын дүн байгуулгын хийсэн дүн шинжилгээнд тулгуурлаад цаашдын ажлыг бас төлөвлөх ёстой байдаг байхаа гэж би бодож байна. Тэгээд ер нь төрийн албаагчдыг мэрэгшүүлж сурах тал дээр сургалтын агуулгад гендерийн үзэл баримтлыг тусгаж байгаа нь амжилттай боловч цаашид хувийн хвшлийнхэнтэй яг энэ чиглэлээр ер нь хэрхэн яаж ажилт юм бэ? Хувийн хвшил болон төрийн байгуулгуудын хооронд бас нэг ялгаа байдаг аа. Тэр энэ тал дээр ер нь хэр оо ажиллаж байна вэ гэдэг зүйлийг асуумаар байна. Одоо өөрөглөх юм бол гендер мэдрэмжтэй ажлын байрны соёлыг бас төлөвлөшүүлэх нь бас нэг шаарлаг байх гэж би харж байна. За хоёрдугаар энэ тайлан дурдсанаар нүүбийн үндэсний сайн дурын ихтгэлд эмэгтэйчүүд охитыг ялгарлан гадруулхалтаас сэргийлэх ажлыг бас хурдсах шаарлагтай гэсэн байна тийм ээ. Өөрөглөх юм бол одоо шийдвэр гарах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог мөн бас нэмэгдүүлэх ёстой гэдэг ийм чиглэл өгсөн харагдаж байна л да. Яг энэ чиглэлд бодтоо бид нар юу хийж чадчихвэ гэдэг зүйлийг асууя. Хоёрдугаар зүгээр гендер ярихаар зөвхөн одоо эмэгтэйчүүдийн асуудал ярьдаг гэдэг шүүмжлэл бидэнд байдаг. За гэхдээ мэдээж шаардлагатай учраас бид ярьж байгаа. А эрэгтэй эмэгтэй хүний дундаж наслтын зөрүүг багсгал талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө гэж бидэнд байгаа. Ер нь эрүүл чанартай зөв насжилт, эрэгтэй эмэгтэй хүмүүсийн насжилтын байдлыг харах юм бол эрэгтэйчүүд маань одоо арай өмнө нь явчихдаг ийм тоон үзүүлэлт маш ихээр гардаг. Тэгвэл яг энэ чиглэл чиглэсэн ажлыг ер нь бид нар хийж чадчих нь үгүй юу гэдэг нэг ийм одоо дөрвөн асуулт байна тийм ээ. Энэ дөрвөн асуултанд хариулт аваадахя. За 5 номерын микрофонд гендер үндэсний хороо хариулт өгье. Байгууллага байдгүй, аргачлалаа яаж хийдэг юм бэ гэдгээр тодорхой хариулт өгье. Жаргал маш шинэ асуултанд хариулъя. Эхний 3 асуултанд хариулъя. Судлагаа хийдэг яг дагнсан байгууллага өнөөдөр яг төрийн өмчийн оролцоотой юм байгуулга байхгүй байгаа. За гендерийн үндэсний хорооны дээрх үндэсний шинжээчдийн бүлэг болоод эрдэмтэн судлаачдын бүлэг ихтэй сургуулиудыг хамаарат судалгааны ажлуудыг хийдэг. За мөн манай одоо төрийн албан агчдыг сургаж байгаа удирдлагын академиэр бас дагнсан чиглэлийн судалгаанууд бол ингэж төрөлжүүлж байгуулгууд дээр хийж байгаа. Яг гендерийн чиглэлийн үндсэн судалгааны төв бол байхгүй. За энийг улсын хурлын даргаын санаачлагаар Монгол улсын их сургуулийг төшөглсөн гендер судлалын төв байгуулах эхний алхам бол хийгдсэн байгаа. Тэгэд энэ ажил бол 23-аас 24 онд бол хийх юм төлөвлөгөөтэй байгаа гэдгийг хэлье. За асуулт 2 дээр болохоор доктортой хувийн хвшлийн байгууллагуудад гендерийн мэдрэмжтэй ажлын байрны бодлогыг нэвтрүүлэх чиглэлд бол нэгдүгээрт ажлын байрны гендерийн мэдрэмжтэй бодлого бол 2022 оны 12 дугаар сард хөдөлмөр нийгэм хамгааллын 3 талт үндэсний хороогоор бол батлагдсан. За энэ бодлогыг бол хувийн хвшлийн байгууллагууд түгээх 3 том байгууллага бол гендерийн үндэсний хорооны гишүүнээр бас нэмж оруулсан Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, үйл төрчний эвлэл, ажил олгогч эзэдтэй нэгдсэн холбоо. Тэгэхээр эдгээр байгууллагуудын хийж байгаа бүх гишүүнчлэл сургалтын модуль хөтөлбөрт гендерийн мэдрэмжтэй ажлын байрны бодлогыг одоо оруулах үзэл баримтлыг нэвтрүүлэх, тэгээд аж ахуйн нэгж байгууллагуудад хүргэх энэ ажил бол тухайн нөгөө нэгдсэн холбоо дарын дамжуулаад бас ингээ хийгдэх ажил энэ жилээс бол эхэлж байгаа. Нөгөө өнгөрсөн жилийн оны тайланд бол дөнгөж бодлого нь батлагдсан учраас 2022 оны 23 оны эхний хагас жилийн байдлаар бол бид нар нийтдээ 4 аймгийн 125 аж ахуйн нэгжид бол гендерийн ажлын байрны гендерийн мэдрэмжтэй бодлогыг бол цааж сургалтаар бол хүргэсэн. За бусад аж ахуйн нэгжид бол байгууллагын гишүүнчлэлээр хүргэж байгаа гэдэг танд хэлье. Гурав дахь асуултын хүрээнд бол доктортой хөгжлийн сайн дурын илтгэлийн хүрээнд бол бид нар нийтдээ охид эмэгтэйчүүдийг хүчрэгжүүлэх буюу илүү нөгөө эдийн засгийн эрх мэдэлтэй байх энэ хурцсах гэдэг ажил дээр бол улсын хурлтах одоо сарангэрл нарын эмэгтэй гишүүдийн маань санаачилсан аж ахуйн эрхлэгч эмэгтэйчүүд эдийн
эдийн оролцоог нэмэгдүүлэх тухай хуулийг бол энэ парламентээр бас батлуулах маш том зорилттой. Энэ дээр бас ингээд хороо олон байгууллагууд бол хамтарч ажиллаж байгаа. За энэ ажил хоёрдугаарт нь бол энэ хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр бас манай хөдөлмөр нийгэм хамгааллын яам дээр шийдвэр гаргах түвшинд дэмжигчдээ оролцоог нэмэгдүүлэх хууль эрхцээ орчин бол батлагдсан. Одоо энийг 24 онд бас амжилттай хэрэгжүүлэхэд гендерийн үндэсний хороо түүний ажлын албас улс төрийн намуудтай бид нар хууль заасан чиг үүргийн хүрээнд бас хамтарч ажиллах 24 оны эхний хагас жилийн төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. За баярлалаа. 7 номерын микрофонд эрүүл мэндийн яам эрэгтэйчүүдийн дундаж наслалт эмэгтэйчүүдийнхээс баг байгаа талаар энэ дээр ядаа авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бодлогын талаар асуулт асуусан. За 7 номерын микрофон төгс дэлгэр дараа хариулт өгье. Эрэгтэйчүүдийн дундаж наслалт манай улсад эмэгтэйчүүдтэйгээ 9.6 жилээр богино байгаа. Энэ бол дэлхийд 12-т Аз намхан талаан бүсэд бол 2-т орохоор юм өндөр үзүүлэлт байгаа. Энийний гол үндсэн шалтгаан нь бол архины хэрэглээ. За тэгээд хүн хоорондын хүч хэрхийлэл, осол гэмтэл, за бас нэг одоо томоохон нөлөөлж байгаа хүчин зүйл бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хамрагдах зан үйл хангалтгүй байгаатай холбоотой байгаа. За тэгээд энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд яагаад эрэгтэйчүүд ингэж бага одоо хориг хамрагдаж байна вэ гэдгийг бид нар бас салбарынхаа хэмжээнд судалж үзсэн. Нэг гарч ирж байгаа томоохон нөлөөлж байгаа хүчин зүйл нь эрэгтэйчүүд эмэгтэй эмчид одоо бас тэр өвчин зовлонгоо ялангуяа залуу эмэгтэй эмчид эрэгтэй хүн өвчин зовлонгоо яарж орохоос нэлээд цааргалдаг. А тэр утгаараа бас одоо эмнэлгийн тусламж үйлчилгээнд хамрагдах нь муу байна гэсэн ийм одоо үзүүлэлтүүд гарсан байгаа. За тэгээд хамгийн гол одоо хэрэгжүүлэх энэс одоо юуны дундаж наслалтын зөрөөг багасгах хамгийн гол арга хэмжээ бол энэ архны хорт хэрэглээтэй тэмцэх явдал байгаа. Тэгээ энэ дээр бол архны арх худалдаалах цэгийн тоог одоо бууруулахаас эхлүүлээд маш олон арга хэмжээнүүд авах шаардлагатай байгаа. Харамсалтай нь сүүлийн үед бол бид нар энэ арх борлуулах цэгийнхаа тоог нэмсэн ийм ухралт гарсан байгаа. 1000 хүнд 4 байсныг 6 болгосон ийм ухралт гарсан байгаа. Тэгээ энэ дээр бол ер нь нийгмийн бүх салбарууд яг энэ чиглэлээр эрүүл мэндийн энэ бодлогыг дэмжсэн шийдвэр гаргахад анхаарах нь асар чухал байгаа гэдгийг хэлмээр байна. За за жаргалмаа гүшүүн тодруулъя. Сая ягаад гендерийн эрэгтэйш байдал бидэнд өнөөдөр нийгэмд хэрэгтэй вэ гэдэг маш тод жишээг төгс дэлгэр дараа хэлчлээ. Өөрөөр хэлэх юм бол эрчүүд маань эмэгтэй залуу эмч нарт очиж үзүүлдэггүй байгаас шалтгаад өвчлөл бас өндөр байдаг. Урдчлан сэргийлж чаддгүй гэж. Одоо бид нар бас нийгмийн эрүүл мэндийн тухай хууль яг хэрэгжилт байгаа энэ цаг хугацаанд энэ асуудал ч гэсэн бидний хувьд яригдчихж байгаа. Тэгвэл яг энэ мэтэр нийгэмд чинь ийм нөхцөл байдал байгаад байгаа учраас бид энэ гендер эрэгтэйш байдлыг хангахын тулд ажиллаж байна гэдэг нийгэм рүү чиглэсэн, олон нийт рүү чиглэсэн ийм ажил хэрэгтэй санагдаад байгаа байхгүй юу? Энэ гендер гэдэг чинь бол зөвхөн одоо эмэгтэй хүний асуудал биш ээ. Ирэм хүйсийн тэгш байдлын асуудлаа гэд ингээд ярихаар бид нар гендерийн үндэсний хорон дээр бодлогын зөвлөлд эрэгтэйчүүд эмэгтэйчүүд хамтдаа байж энэ асуудлыг шийдье гэдэг ийм шийдэл түрээд ажиллаж байгаа. Тэгвэл яг энэ судалгаан дээр суурилсан бодлого бидэнд хэрэгтэй юм биш үү гэж би асуугаад байна. Тэр судалгааны ажлаа идэвхжүүлэх зайлшгүй шаардлага байгаа нь саяны ганц жишээнээр харагдаад байгаа. Тэр энэ дээр л идэвхтэй түлхүү ажиллах хэрэгтэй юу үгүй юу? Үнэхээр одоо засгийн газар хийж хэрэгжүүлж байгаа ажил хууль эрх зүйн одоо 50-аас дээш үнэлгээтэй байна гэдэг олон улсын дүн гарч байгаа нь үнэхээр талархууштай боловч бидэнд хийх ажил маш их байна шүү гэдэг нь бас энэ саяны чигээр харагдаад байна гэдгийг би хэлэх гэсэн юм аа. Нөгөө талаар түр хүүхд охид эмэгтэйчүүдийн ялгарлан гадуурхалтаас ангид байлгах энэ үүрэг амлалтаа энэ одоо тийм ээ одоо үүргээ бид нар хэрхэн яаж биелүүлж өгнө гэдэгт өнцгой анхаарах зайлшгүй шаардлага байгаа. Өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн эрүүл мэндийн хичээл, биеийн тамирын хичээл, биологийн хичээл ямар нөхцөл байдал ороод байгаа гэдгээр боловсролын ам анхаарах зайлшгүй шаардлага байгаа. Эрүүл мэндийн хичээлийг нь физикийн багш нар очоод физикийн бодлогоор эрүүл мэндийнхаа хичээлийг дүгнэнэ гэж сууж яана гэдэг бол энэ өөрөө яг энэ бодлого бидэнд алдагдаад байгаагийн бас л нэгэн жишээ. Тэр энэ бүхэн дээр бидний цаашлын анхаарах асуудал байгаа шүү гэдгийг бас онцгойлон хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За